Улсын хурлын хуульд 1000 орооны хуралдаанаар авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүгч эрхцөөн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхэн захиргааны тухай хуулийн зарим зүйл залтыг хүчингүй усан тооцох тухай, патентын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зохиогч эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм а. Төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулж, төрийн алба агчдыг өндөр насны тэтгэврт гаргахад нь олгодог нэг удаагийн тэтгэмжийн хэмжээг 1-12 сар болгож байгаатай холбогдуулан авилгатаа тэмцэх газарт 10-аас доош хүжээл ажилласан алба агч өндөр насны тэтгэвэр тогтоох бол түүнд албан тушаалынх нь 36 сар хүртэлх цалинтай тэмцэх хэмжээний нэг удаагийн буцалтгүй тусламж олгодог байсныг 12 сар хүртэл болгохоор авилгын эсрэг хуульд өөрчлөлт оруулахаар хуулийн төсөл тусгасан байна. Авилгатаа тэмцэх газрын хуулинд 10 жил тогтвор шуурчлалтад ажилласан хүнд 36 сар хүртэлх тэтгэмж олгоно гэсэн ийм заалттай байна. Эхлээд авилгатаа тэмцэх газар 2008 онд байгуулагдсан. 2018 онд одоо 10 жил тогтвор шуурчлалтад 18 он гэсэн. Тэгэхээр 19 он хүртэл энэ одоо авилгатаа тэмцэх газараас тэтгэврт гарах хүн байхгүй. 36 сар хүртэл цалинтай тэмцэх хэмжээ нэг удаагийн бүсэлтгүй тусламж олгоно гэж зарцсан байна. А байгууллага маань өөрөө байгуулагдаад одоогоор 10 жил хүрээгүй. Хоёр энэ яг үнэхээр 10-10-аас доошгүй жил ажилласан болцлыг хангах хүмүүс нь бол 18 оны 12 сар юм уу 19 оны 1 сарын үед болцол хангахаар зөвхөн бидний тооцоо магадлал байгаа. Яг энэ хуулийн энэ заалтаараа бол одоо бол тэтгэвэр гаргаад тэтгэвэр тогтоолгоод энэ бүсэлгүй тусламж авах албаа гэж одоор байхгүй байна. Төрийн албаа өгч тэтгэврт гаргахад нь 36 сар хүртэлх хэмжээний нэг удаагийн тэтгэмж болгож байгааг салбар салбараараа ондоо зохицуулалтаа байсан байлээ. Өнгөрсөн жилүүдэд салбар салбарын одоо лобби өвнө гэхүү салбар салбарын хуулиуд дээр иймэрхүү зүйлүүд замбраагүй явдлууд явсныг энэ удаа 36 сар хүртэлх гэдгийг нь 12 сар гэдгээр бүх салбар дээр нэг жил стандарт тогтоох гэж оруулж ирсэн. Яг энэ хуулийг баталснаар хэдийн хэмжээний мөнгө төгрөг хэмнэгт нэгдүгээрт нь хоёрдугаарт нь төрийн албаа агчдынхаа хуулиудыг янз бүр байгаа жигдэлнэ гэж юм бол энэ эмчнэр багш нарыг та 1-12 сар гэдээ оруулсан байлээ. Төрийн албаа агчдыг 1-12 нэг сар нэг жил ч одоо нэг сар ч байж магадгүй 12 сар ч байж магадгүй. Тэгээ ямар хүний хүүхэд нь одоо юу гэдгийг бөөрэнд нь алдсан юм шиг нэг сар ч байж магадгүй гэсэн юм одоо хэлбэлцэлтэй ямар хүнийх нь болохоор яг 12 гэж бүхэл байгаад 1-12 сар гэсэн ихлээр ажилласан жилийг нь тооцоод төсвийн ерөнхий менежерт нь эрхийг нь өгье гэж байгаа юм. Одоо байгаа гүнжлэхийг хэрэг хүлээж ийгээд одоо байгаа төсвөдөө зохицуулаад энэ хүмүүсийг огт тэтгэмж авахгүй байснаас 1-12 хүртэл байгаа боломжийн хэрэг санхүү гэх боломж хүрээнд ийм л бодлого явуулж байгаа. 1000 орооны хуралдаанаар хуулийн төсөл тус бүрээр хилэлцэн бөгөөд гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийлсэн. Ингээс санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олох авилгын эсрэг тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүгч эрхцэн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, патентын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зохиогч эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг дэмцээ. Харин шүүхэн захиргааны тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг дэмжээгүй бөгөөд 1000 орооны санал хураалтыг төсвийн байнгын хороонд төргүүлэхээр басаа. Үүний дараа зарим хууль улсын хурлын тогтоолын төсөл буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцээ. Энэ явуулагдсан засгийн газар 2016 оны 8 сарын 22-нд өмнөх засгийн газрын үед өргөн мэдүүлсэн 50 хуулийн төсөл нэг тогтоолын төслийг татан авсан. Банк ороодоос хэрүүлсэн саналлыг үндэслээд улсын хурлд өргөн мэдүүлсэн боловч хэлэлцсэн шийдвэрлэх байгаа 81 хуулийн төсөл улсын хурлын тогтоолын төсөл 16-г хууль санаачлал гэсэн өөрчлөгдсөн байгаа. Зарим төслийн талаар шинээр байгуулагдсан засгийн газрын саналыг авах шаардлагатай. Мөн хууль тогтоомжийг 2016-20 онд болсонгүй бол хүнсэн чиглэл тусгаурлах зорилгоор дээд дурдсан хууль улсын хурлын бос шийдвэрийн зүйлүүдийг хууль санаачлалд буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байгаа. Хэлэлцэж байгаа асуудалтай холбогдуулан асуулт асуусан санал хэлэх гишүүн гараагүй бөгөөд санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олон хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэн батлуулахыг дэмжлээ.